За сайн байцгаана уу. Өнөөдрийн мэндийг хүргэе. За эхний хичээл дээр бие халаалт хийгээд зогсолтыг давтсан байх ёстой. Хоёрдугаар хичээл дээр бие халаалт хийгээд зогсолтоо давтаад үргэлжлүүлээд алхаж давтсан байх ёстой. Зүү дөрөвөн тийшээ. За өнөөдрийн бэлтгэл дээр гарын холбоос буюу яаж барих байцны талаар тайлбарлах гэж байна. За хоёр хөхтөр эхлээд барина. За цологсон байдлаас хоёр гарыг холбохдоо хоёр хурууга өөдөөдөөс нь нийлүүлж хоёр хурууга атгаж барина. Ингэж. За ийм атгсан барьц байна. За хоёр дахь барьц болохоор хоёр гарын алгыг нийлүүлж атгаж барина. Хоёр гарын алгыг за ингэж нийлүүлж атгаж барина. Ийм барьц байна. За гуравдугаар барьц болохоор нэг гарын бугыг дарж барина. За ингэж бугаа дарж барина. За ийм байдалтай. Ингэж бугаа дарж барина. А зөв. За энэ хориглох барьц бол энэ хоёр хуруугаа салаавчилж барих. Энэ бол хориглох. Ингэж барьж хийжээч болох. Энэ хуруу гимтэн наач гацчаад ерөөсөө юу яаж болохгүй. Ингэж барьж болохгүй. Тийм учраас энэ барьцыг маш сайн анхаарна шүү. За ийм байдалтай байна. Ингээд энэ барьцыг энэ барьц энэ гурван барьцсан дээрээсээ хөлд орсон байдлаас хүний цэжний араас тэгэрсэн байдлаас зологсон байдлаас бүх юм дээр энэ барьцнуудаар барилдаж барьж барилднаа. За тийм учраас энэ барьцыг маш сайн анхаарч энэ барьцыг сайн барьж давтан шүү. За энэ бол хориотой барьц байна. Салаавчилж барьсан барьц. За тийм учраас энийг маш сайн анхаарат энийг сайн давтаж хийж үзүүлнэ. За, за өнөөдрийн хичээлийг үзүүлсэн Төвшин Баяр, Дэлгэр Мөрөн хоёртай баярлалаа. За баяртай.